нүүрсний хулгайтай холбоотой офтек гэрээнүүдийн талаар их ярьж байна. Офтек гэрээ гэдэг нь эхлээд мөнгөний авч, дараа нь нүүрсээрээ төлнө л гэсэн үг. Хамгийн гол нь нүүрсээ ямар үнээр төлөх гэж байна вэ гэдэгт л байгаа. Жишээлбэл нүүрс нь 200 доллар байхад 20 доллараар зарнаа гэд гэрээлсэн бол Монгол улсад алдагдaltaй болж тарнаад. Тэгэхээр хідээр зарах гэж байгаа юм бэ гэхээр тэр нь төрийн нууц гэдэгт л хамгийн том асуултын тэмдэг яваад байна. Төрийн нууц гэж юу юм бэ гэж тэгвэл үндэсний аюулгүй байдалд нөлөөлж болох үз онц чухал мэдээллийг төрийн нууцад авч болдог. А гэтэл нүүрсний юм бизнесийн борлуулалтын арилжааны гэрээ яа хараа төрийн нууцад орчд юм бэ гэдэг асуулт гарч ирнэ. Үүнд хариулт чадах хүн бол төрийн нууцад авсан хүмүүс ээ. За тэгэхээр хуулиараа үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөд зөвшөлдсөд засгийн газар төрийн нууцад авах энэ субъект нь болно. Тэгэхээр энэ офтек гэрээнүүдийг төрийн нууцад авсан үед хөрөлсөх ерөнхий сайдын мөн оюун эрдэнэ ерөнхий сайдын засгийн газрууд ажиллаж байжээ. Тийм болохоор эдгээр хүмүүс маань яагаад төрийн нууцад орсон бэ гэдэгт хариулт өгөх зохистой субъектд болох нэ. За тийм ч учраас өчигдөр нууцад байсан гэрээнүүдийн талыг нууцаас гаргасан, тал нь нууцтай үлдэж байгаа. За ямар гэрээнүүд гарсан бэ гэхээр төмөр замтай холбоотой, дагаддах одоо энэ барилга угсралтай холбоотой нэг хэсэг гэрээнүүд байгаа. За нууцад үлдсэн гэрээнүүд нь мөнгөн дүнгээрээ үүнээс ч илүү хятадын компаниудаа байгуулсан, одоо та бидний мэддэг болсон Чалко гэдэг төрөмжийн том компанитай нүүрс нийлүүлэх гэрээ, мөн Норинко гэдэг төрөмжийн том компанитай баяжуулах үйлдвэр барих, нефт дамжуулах, хоолоо барих гэд нийтдээ бол магадгүй тэр бүм доллараас илүү том дүнтэй гэрээ бол нууцад хүйвэрээ үлдсэн. Тэгэхээр энийг нууцаас гарах юм уу үгүй юм уу? За тэгээд энэ гэрээнд Монголын нүүрсийг ямар үнээр, ямар хугацаанд, ямар нөхцлөөр нийлүүлэхээр тохирсон юм бэ гэдгийг хүмүүс асуугаад байна. Тийм болохоор нууцад авсан засгийн газар энэ талаар тайлбарлаж хариуг нь өгөх баха. Баярлалаа.